За, хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагааны эхлэл. Энэ чинь Монгол хүмүүс үзнэ штэ. За, бид дөрөв өнөөдөр хичээлийн шинэ жилийн өдөр. Охин маань дунд сургуульд, хүү маань бага сургуульд орох гээд хөдөлж байна. Тий. За, одоо охиныхоо сургууль руу эхэлж яваад охиныхоо нээлтийг үзчихэд дараа нь хүүгийн нээлт 10 цагаас байгаа. Өнөөдрийн маш их завгүй өдөр үргэлжлэнэ. Бичлэгтэйгээ хамт байгаарай. Болж байна арай. Болж байна. Энэ наа чи муухай навчих. Хаасан. Муухай харагдаж байна. Тэрний оронд батгатайгаа. Зүгээр батгатай. Аа, тэр. За, ингээд нэг үгэнд ордог нэг юм хүүхэд байна даа. 이제 내 학교 내 학교 가고. Миний үе нам. Аа, наа чи хамаагүй ч ер нь за. 아씨. Ингээ байж юм наа. Наад. Ямар тийм. Зодуулсан амьтан шиг. Муухай юм. А бид хоёр өнөөдөр болохоор нэ 18 он гэж хэдэн жилийн өмнө лээ? Өнөөдөр чи 24 он шүү дээ. 24 6 жилийн өмнө яг охиноо ингээ нэгдүгээр ангид оруулахдаа ингээ явж исэн. Тэр үед өмсөж байсан хувцсаа өнөөдөр бас өмссөн байгаа. Хичээсэн байгаа. Тий. Тэгээ харьцуулсан зураг оруулнаа. Манай хүн бас яг адилхан тийм хувцас өмссөн байгаа. Цамц нь бол өөрчлөгдсөн тий. Цамц өөр. За, охиныхоо сургууль дээр ирж байна даа. Зогс гэж шүү дээ. Хүүхдүүд буусны дараа оруулах гэж байгаа байхгүй юу? Ой, аав ээжигээ сандрахчих юм садгүй яа. Ой. Юу баяртай вэ? Аав ээж нь очиж шүү дээ. Аав ээж чи араас чи очиж харна шүү дээ. Ээж аавтайгаа хамт явахгүй найз руугаа яарад манай охин ингэ түрүүлээ буучлаа. 지금 학교법인 성남학원 이사장님과 학교장 및 내빈 여러분께서 입장하고 계십니다. 다 같이 큰 박수를 부탁드립니다. 학교 신입생 손시연 외 114명의 본교 입학을 허가합니다. 입학생들에게 큰 서은석 성남여자중학교 신입생 손시연 외 114명은 학교의 명예를 존중하고 교칙을 준수할 것을 엄숙히 선서합니다. 2024년 3월 4일 성남여자중학교 신입생 대표 손시연. 뭐야? Дэше гарна уу? Яа, за за яа. За за охиныхоо Хальт. Тий. Хальт жоохон ерөнхийдөө бараг дуусч байгаа одоо. Одоо дээшээ гарч бүгд ёслоод. Одоо ёслоод тэгээ анги анги руугаа орцгоогоо л ялаа. Ангийнх нь багшийг ямар ч байсан харчлаа. Одоо хүүгийнхаа хичээлийн шинэ жилд орохгүй бол цаг нь болох гээд 10 минут байх шиг байна даа. 네, 1반 친구들. яасан зөвхөн хүнд байна уу? Аа за. 안 믿었어. Аа, одоо аав нь аваад ирнэ. Анги руугаа орох гэж байна одоо. 4반 출발하겠습니다. 안녕하세요. Танай үе явцсан уу? Явчлаа. Яа, Ангидаа орсон ямар вэ? 고고해. гого байна уу? 근데 내가 안 보여줬어? 어? 내가 안 보여줬어? 안 보여주냐고? Ээж нь хараагүй шүү дээ. Аав нь оруулаагүй. 아, 그러니까 카메라 비춰야지..